хуулийн одоо хоёр асуудлыг хөндөж бас дэмжиж байгаа байр сууриа илэрхийлье гэж бодож байгаа. Одоогийн мөрдөгж хүчин төгөлдөр хууль буюу 2003 оны хуулиар энэ агаарын хөлгөөр арилжааны нислэг үйлдэж болохоор заасан байсан. Тэгээд энэ зохицуулалт нь бол олон улсын жишигт нийцдэггүй. Олон улсын иргэний нисхийн байгууллагын Чикагогийн конвенцоор бол нисэхийг иргэний болон улсын гэж хоёр хуваагаад улсын нислэгээр төлбөртэй арилжааны ийм нислэг хийхийг хориглосон ийм одоо зохицуулалтууд байдаг. Тэгээд энэ зарчмыг зөрчиж байсан энэ зүйл заалтыг өөрчлөөд шинэ хуулийн төслөөр зөвхөн захиалгат нислэг хийдэг арилжааны гэдэг одоо нислэгийг өөрчлөөд захиалгат, өөрөөр хэлбэл гамшиг ослын буюу яаралтай үед хүний амь нас эрүүл мэндийг аврах тусгай үүрэг гүйцэтгэх чиглэлээр нислэг үйлдэхээр одоо өөрчилж зохицуулсан байгаа. Тэгээд энэ нь бол бас одоо төсвийн мөнгөөр агаарын хөлөг худалдаж аваад татвараас чөлөөлөгддөг иймэрхүү эрх зүйн орчинд бий болсон одоо агаарын хөлгөөр дөнгөж өндийж байгаа хувийн хэвшлийн энэ иргэний агаарын салбар дээр өрсөлдөхгүй байх энэ орчныг тодорхой болгож өгсөн зөв өөрчлөлт гэж бодож байгаа. Тэгээд дээр нь бас энэ хуулийн өөрчлөлтөөр бас энэ даатгалын тогтолцоог бас нэлээд тодорхой болгож өгсөн. Захиалгат нислэгтэй холбоотой энэ даатгалын төлбөрүүдийн амь нас эрүүл мэнд эд хөрөнгийн даатгалыг нь энэ захиалга хийж байгаа, захиалгат нислэг хийж байгаа иргэн байгууллага нь өөрөө хариуцахаар ийм тодорхой болгож өгсөн. Тэгэхээр энэ хуулийн заалтыг бол одоо зөв чиглэл рүүгээ явж байгаа, олон улсын жишиг рүүгээ нийцэж байгаа заалт болж байгаа гэж үзэж байгаа учраас дэмжиж байгаа. Мөн бас энэ хуулийн 14 дугаар заалт дээр зарчмын зөрүүтэй санал гаргаад байнгын хороо болон ажлын хэсэг дээр дэмжигдээд явж байгаа. Энэ нь болохоор улс өөрийн агаарын хөлгийнхөө засвар үйлчилгээ болон сургалтаа бүрэн одоо өөрсдөө хариуцаж хийхээр ийм заалт байсныг өөрчилсөн байгаа. Тэгэхээр энэ нь бол зардал ихтэй, хөрөнгө оруулалтын өгөөж багатай. Тэгээ ер нь одоо бодит байдал дээр бол зарим үйлчилгээ, засвар үйлчилгээ болон сургалтыг бол олон улсын жишигт ч гэсэн хувийн хэвшлийн байгууллагууд дээр гүйцэтгүүлдэг ийм жишиг байгаа. Тэгэхээр энэ агуулгаараа бол одоо энэ зарчмын зөрүүтэй санал дэмжигдэж орсон байгаа. Тэгээд нөгөө талаасаа бас нууцлалтай холбоотой асуудал байдаг учраас тодорхой хэсэг гээд энэ одоо тодорхой хэсэг гэдэг нарийн одоо зохицуултуудаа улсын нисхийн багц дүрмээрээ зохицуулахаар ингэж оруулсан байгаа. Тэгээ ер нь бол энэ улсын нисхийн хууль бол бас өмнө тодорхойгүй байсан хувийн хэвшилтэйг иргэний нисэхтэйг өрсөлдөх юм шиг иймэрхүү зохицуулалт байсныгаа өөрчилсөн зүйл заалтууд нэлээд сайжирсан учраас энэ хуулийн төслийг дэмжиж байгаа. Дэмжсэн үг хэлдэг асуулт биш. За.